Манай хүрээлэн дээр хоёр салбар одоо орн судлалын чиглэлээр ажиллаж байна. Түүний нэг нь астрофизикийн салбар. За манай салбар нарны физикийн чиглэлийн судалгаа явуулж байна. Нарны дэсрэлт, дөл, дитмийн ажилтыг явуулж байна. Түүнээс гадна нарны хэтиган туяаны засваргийг бол олон жил хэмжиж байна. Тэр нэгээр бол дэлхийн агаар мандлын зарим судалгааг үл хийж байна. За мөн түүнчлэн нарны арата гэлбааны судалгаа. Энийг бол олон улсын сүлжээнд холбогдсон ийм судалгаа явуулж байна. Энэгээр бол наран дээр болж байгаа арата засваргаар ажиглагдж байгаа гэлбаануудыг ажигладаг ийм судалгаануудыг явуулж байгаа. Түүнээс гадна GPS-ийн чиглэлийн судалгаа манай астрофизикийн салбарт хамаарагдан явдаг. Энд бол бас ионосферийн судалгаа, ионосфер дэх электронны нийт агуулмжийн тодорхойлох ийм судалгаанууд явуулж байна. Мөн түншлэн GPS-тэй холбоотой хөдөлгөөнүүдийг, цардсын хөдөлгөөнүүдийг тодорхойлох ийм чиглэлийн судалгаанууд явуулдаг. За одоорны дурангууд хэд хэдэн төрөл байдаг. Галактик харах уу, од харах уу, гари харах уу, нар харах уу гэдгээс хамаарат хийц одоо өөрийнх нь систем бол өөр өөр байдаг. Одоо бидний энэ харж байгаа энэ дуран бол нарыг харахад зориулсан коронограф гэдэг дуран байна. Энэ дуран бол үндсэн зориулт нь бол нарны хэрдэлтийг хиймлэр үүсгэж хамгийн гадна талын давхаргуулах нарны дитмийг түүний дотор болж байгаа дөл, дэсрэлт зэрэг одоо үзэгдлүүдийг бол харахад зориулсан, судлах зориулсан юм дурм байгаа. Энийг одоо шинэ одоо фокусны зайн ихэд 3000 мм 3 метр гэсэн. Ингээд ар талд нь бол янз бүрийн фильтр тавиад, ингээд камер тавиад, ингээд камераа бол компьютертэй холбоод, ингээд нарыг бол нарны зургийг авна, нарны спектрийг авна. Нарыг өөр дагдаг юм системтэй, цагийн механизм гээд. Тэгээд ингээд тохируулаад тавьчих юм бол яг нарыг өөрөө энэ цагийн механизм ажиллаад дагаад явна. Ингээд зураг авах, спектр авах зөвлөлттэй ийм дуран байгаа юм аа. Жишээ нь тэр дуран дээр авсан зүйлүүдийг ингээд харж болно. За жишээ нь энэ зураг дээр бол нарны одоо толб харагдчихэ. Наран дээр байдаг толб бол янз бүрийн хэмжээтэй. Жишээ нь энэ толб бол одоо манай дэлхийнхээс том ийм хэмжээтэй юу гэж байна. Одоо энэ бол манай дэлхийн хэмжээ. Энэ бол нарны толбын зураг багш шээтэй. Нарны тэр дитмд болдог дөл гэж сонирхолтой үзэгдэл байдаг. Энэ бол одоо энэ зураг дээр харагдаж байгаа янз бүрийн хэлбэртэй дөлнүүд гэх юм. Ийм өсрөлтсөн байж, ингээд ийм хогцоо хэлбэртэй байна. Эсвэл янз бүрийн хэлбэр төсгөө ингээд цацалж байгаа. Энэ усан ориглуур шиг ингээд наран дээрээс ингээд соронзон орон орны шугамыг дамжаад ингээд палаазм ингээд урсж байгаа ийм үзэгдэл байж байна. А энийг үндсэн одоо сая түрүүний хэлдэг миний энэ коронограф дурангийн гол зорилт нь бол энэ дөлийг хиймэл гэрэлт үүсгээ. Тэгээд тэр дөлийг харахын зорилттой дуран байгаа юм. Одоо энэ нарны дээр болж байгаа итгэвч мууж, итгэвч үзэгдлүүд, дөл, дэсрэлтүүдийн судлах зориулсан энэ коронограф дуран манай 64 оноос эхлээд ажиллаж байгаа. Сар бол одоо манай дэлхийн байгалийн ганц дагуул байгаа. Тэгээд сар маань бол одоо агаар мандал үүсрээс одоо тэнгэрийн янз бүрийн биетүүд, солирын биетүүд, сүүлд одны илтгэхийг шууд очиж мөрөөд
тэрний мөрөлдөөс нь үүсчихэл одоо тийм янз бүр гэлба тогоо төрөл үүсдэг ба. А тэдгэрийг одоо ажигласнаар бол одоо ямар ажил бүтэлттэй бол тэр одоо сүүлд одоо тийм үүсэл гарал үүсэл одоо манай нарны аймаг юм ус ер нь гарал үүслийг бол тодорхойлоод маш ажил бүтэлттэй тэр судалгаагаа. Тэгэл сарыг бол одоо судлахад бол энэ дөрөнг ал бид нар ашиглаж байгаа. Энэ бол диаметр нь бол 20 см диаметртэй. А сарыг бол одоо нэг 100 дахин татдаг. Тийм дуран баг. Төвикс нэгэд Японы брендинг дуран. А камер бол одоо яг компьютер дээр л ажиллахтай бол камерэнд нэг гэж зөвлөлж өгөн. Ингээд мөдөрө харагтал энгээр төрүүлж бол. Тэгээ энэ дурангаар бол ажиглана. Тэгээ энэ дур маань өөр бол одоо цагийн механизмтэй. Одоо өөрө сарыг оттагаад ажиглана гэсэн үг. Тэр гэлба одоо сарын дээр одоо тэр янз бүрийн одоо уучжаа биетүүдтэй л ажиглана л доо. Тэр сэлэрэн биетүүд таанаас ирж байна. Манай нарны аймгийн одоо хамгийн цаад бүс ортын үйл гэж ирдэг. Тэндээс ерөнхийдөө ихтэй сэлрүүд л ирж байгаа гэж үзээд. За энэ бол энэ Апо 75. Тэгээд дээр үх хиймэл дагуул ажилтдаг байсан дурангууд байгаа. Одоо сургалтын журмаар одоо оюутнуудад үзүүлдэг болсон байгаа. Одоо энэ дотор байгаа бол энд бол станц GPS станц харагдаж байна. Энэ бол манай Монголд хамгийн анх үүссэн, хамгийн анх байгуулсан одоо Монголын хамгийн анхны GPS станц байгаа маа. А энэ бол олон улсад бүртгэлтэй одоо тусгай кодтой тийм станц байгаа. Дэлхийдээ холбогдлоо судалгаан дээр бол бүх судалгаан дээр бол ажиллаж байгаа маа. Одоо энэ л хиймэл дагуулаас аваад авсан мэдээгээр бол дэлхийн тэй холбогдлоо одоо дэлхийн эргэлт хөдөлгөөн ионосфер, тропосферийн судалгаанд мөн дэлхийн цартцын хөдөлгөөнийг тодорхойлоход ашигладаг энэ. Энийг бол тусгай ингэж суурилуулдаг 95 суурилуулсан. Энэ бол тусгай ингэж суурилуулахтаа бол ийм хаданд ийм хөдөлгөөнгөө хаданд бэхлээд тусгай стандартын өндөрт байрлуулад ингээд энэ бол тусгай хиймэл дагуулаас авч байгаа маа. Нарийн авч байгаа юм. Монголын анхны станц нэг. За энэ бол ингээд GPS станцын антеннаас хүлэн авахч ресивер нь бол энэ дотор байрлаж байгаа. За эндээс ингээд дохойгоо бол хиймэл дагуулаас бол тасралтгүй одоо 3 минутын завсартайгаар ингээд тасралтгүй хөдөөж авч байгаа. Энэ багажаар бол. За энэ бол ингээд тогонд бол тусгай компьютер тавиад тасралтгүй ажилладаг, тог унтарсан ч гэсэн датагаа хүлээж авч яадаг ийм хүлээ авах гэж маа. Энэ хүлээ авахч нь бас энд цаг уурын станц бас байрладаг. Одоо энтхийн цаг уурын станцаар бол одоо энэ орчны температурыг бол тасралтгүй хэмжиж, температур, салхи, агаарын чигшил бүгдийг хэмжиж бол энд бас микро судалгаа явуулдаг. Калиста судалгааны төхөөрөмж нь 5 ТВ-ийн 50 гаруй улсад нийтдээ 130-аад ийм судалгааны төхөөрөмж ажилладаг байгаа. За манай орны хувьд болохоор Улаанбаатар хотод Хүрэлтогоот одоо орон судалгаа өргөлд нэг төхөөрөмж. А нөгөө төхөөрөмж нь Өмнөговь аймгийн 70 задуу хотод нэг төхөөрөмж нь ажилладаг байгаа. За тэгэд Калиста судалгааны төхөөрөмжийн гол зорилго нь юу вэ гэвэл нарны өнгөт мандал болон титэмд болж байгаа тесрэлтээс үүдэлтэй радио дөлгөөнийг бүртгэж явах. Аа тэгээд тухайн дөлгөөнийг судалснараа тэр наран дээр болж байгаа янз бүрийн мэддэхгүй процессүүдийг таньж мэдэх. Нарны нартай холбоотой үйл ажиллагаануудыг нартай холбоотой тэр тесрэлтийн процессүүдийг судлахад гол зорилго нь оршдог байгаа. За тэгээд энэ харж байгаа хэсэг бол яг тухайн нар өдөр нарнаас ирж байгаа тэр радио дөлгөөнийг бүртгэж авдаг антенн байгаа. За тэгээд хэмжилтийг болохоор зөвхөн
өдрийн цагаар нартаа үед л хийх боломжтой. Нартаа үед яг хэмжилтүүд маань тодорхой сайн бүртгэгддэг юм байгаа. Тэгээд ерөнхийдөө 24 цагаар ажиллана. Гэхдээ яг өдрийн цагаар гол датануудаа авдаг. Шөнийн цагаар бол амралтын горимдөө шилждэг ийм төхөөрөмж байгаа.